Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийн дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг. Дэлхийн монголчуудын МЖЛ радиогийн энцгийн мэдээ эхлэж байна. Эхний мэдээг хүргэе. Ерөнхий сайд Ухнагийн хүрэлцээх талын салхи 2019 мото наадамд оролцохгүй юм байна. Олон улсын талын салхи 2019 мото наадмын нээлт 6 сарын 8-9-ний өдөр Сүхбаатарын талбайд болох талаараа нийслэлийн ажилчлалын газраас хэвлэлийн хурд гээсэн хэвлэлийн хурлын үеэр мото наадамд ерөнхий сайд хүрэлцэх оролцоно хэмээн мэдээлсэн билээ. Харин засгийн газрын хэвлэл мэдээлэл олонтой харилцах хэлцээс ерөнхий сайд Ухнагийн хүрэлцэх талын салхи 2019 мото наадамд оролцохгүй, Баасан гарагт, Багнуур, Бям гарагт, Налайх дүүрэгт ажиллаж иргэдтэй уулзалт хийсэн тайлбарыг өгсөн байна гэж их сурвалж мэдээлжээ. Мэдээ орон нутгийн мэдээгээр үргэлжлүүлж байна. Хөсгөл нуурын их тахилга болно. Хөсгөл аймгийн иргэний төлөөлөгчдийн хурал засаг даргын таман газар мөрөнгийн хүрээ гандан доржолын хийд хамтран зуны дунд сарын шөнийн 14-ний бэлэг сайн өдөр буюу энэ сарын 16-нд хөсгөл нуурын их тахилгыг хийх юм байна. Их тахилгад мөрөнгийн хүрээний болон Улаанбаатар хотоос лам хуургууд хүрэлцэн ирж лусын номнуудыг уншиж сэржим өргөн даллага авч далайн яштай хүндэтгэл үзүүлэн хамтдаа залурдаг байна. Мэдээ үргэлжлүүлж байна. Хүний биед хэрэгцээд шим төчөөлийг нөхөж өгснөөр альва өвчнөөс урьдсан сэргийлж болдог байна. Япон улсад хатуу шалгалтын дор үйлдвэрлэгддэг одоо бүтээгт хүүнийг элэг ходоод хамгаалах болон ажлын хит хачааллын үед кофений орондоо тарих болон биеийг сэргээх зорилгоор өдөр тутам хэрэглэхэд нэн тохиромжтой юм. Учир нь найрлаганд нь гахан элэгний ханд, хүн орхоодон ханд, Б-ийн төрлийн витаминууд болон Е витамин орсон тул элэг ходоодыг хамгаалах мэдрэлийн эдисийг сэргээхээс гадна архаг ядаргааг тайлах дархлааг дэмжих үйлчлэгтэй юм байна. Одоо брэнд нь Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн бүх хэмжээний сангуудаар худалдаалагдаж байна. Түншлэн цахилдаг фэйшбук болон Shopee сегмэн, Art Shop сегмэнээс захиалга авч болох нэ. Мэдээ гадаад мэдээгээр үргэлжлүүлж байна. Монгол улс хамгийн инх тайвч орнуудын тоонд багтсан байна. Эдийн засгийн инх тайвны институтын шинжээчид дэлхийн инх тайвны индексийг шинжлэн гаргажээ. Энэ индекс нь дэлхийн орнуудын дотоод дах хүчирхийллийн төвшин, гадаад бодлогын төрөнгөө байлын төвшнийг хэмжин тухайн орны инх тайвч байдлыг тодорхойлдог цогц үзүүлэлт юм байна. Дэлхийн инх тайвны индекс нь дэлхийн ямар орнуудыг хүн амьдрахад аюулгүй мөн эсрэгээрээ аюултай болохыг харуулдаг аж. Энэ удаагийн жагсаалтыг дэлхийн 163 орноос Исланд, Шинзланд, Австрали орнууд төрүүлсэн бол Ази орнуудаас хамгийн их тайвч орнуудаар Сингапур, Япон, Тайван, Монгол улс, бүгд найрамдах Солонгос, Казахстан улсууд нэрлэгдсэн байна. Манай улсын тухайд 163 орноос 46 дугаар байранд бичигдсэн байна. Харин хойд Солонгос жагсаалтын 150 дугаар байранд бичигдэж хамгийн түрэнгийн орнуудын тоонд багтсан байна. Одоо сонсогч та бүхэн өнөөдрийн цагаараа мэдээ хүргэе. Улаанбаатар хотод өртөө 22 хэм дулаан, шөндөө 3 хэм дулаан байна. Харин Маргааш Улаанбаатар хотод өртөө 27 хэм дулаан, шөндөө 9 хэм дулаан байх нэ. Үргэлжлүүлэн ханши мэдээ хүргэе. Хамбаагийн өнөөдрийн аншаар долларыг 2648 төгрөгөөр худалдан авч 2653 төгрөгөөр зарж байгаа бол евроог 2960 төгрөгөөр худалдан авч 3013 төгрөгөөр зарж байна. Харин юаныг 381 төгрөгөөр худалдан авч 384 төгрөгөөр зарж байна. МЖЛ радиогийн энцгийн мэдээг радиогийн 2 дугаар хэсгээс шуудруулээ. Эфирийн найруулагч Ганболтын ангарага. Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийд дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг.